арай сайн байцгаана уу? Та бүхэндээ гараар орлох уу дэлгүүрийн төв салбар алах бөмбөрөөс доош Монсими сангаар уруудаад урдаасаа болохоор зэрэг 11-р сургуулаас уршаа хойшоогоо бөмбөрлөө өгсөх нэг урсгалтай зам дагуу байрлах. Гараар орлох уу дэлгүүрийн бүтээгтүүнд танилцуулах лайв эхлүүлж байна. Лайв авчиж та лайв хадгалаа явна. За манай ингээд бара бүтээгтэнд одоо ер нь туслах материалын дэлгүүр гэхэр зэрэг юмнууд манай бас жоохон цэгцэлж эмхэлж байхад бас жоохон бэрхтээ хэцүү байдаг. Тэгээд хүмүүстэй үйлчлүүлэхэд маш амар болгох үднээс ингээд бүгднгийн англиад орсон байгаа. Тэгээд цэцэг баан техник тасаг за ийшээгээ болохоор зэрэг шүрч чулуунууд байна. Энд ингээд багаж хэрэгсэл хэрэгтэй таних төхөөрөмжүүд юмнууд манд байна. За энэ шиг ингээд гинж чимглэл. За хоошоо эсгийн цэр материалууд байгаа. За тэгээ энэ шиг болохоор зэрэг тууцнууд. Тууцнууд солонгос тууц, тисний тууцнууд, хэлтэй хээгүү цулхгүй тууцнууд гэт. За тэгээ өсний даруулга буулт тавчаар гэ. За ингээд ерөнхийд нэг харуулчаад одоо юунасаа чулууныхаа тасгаас эхлээд танилцуулъя да. Хайга би сая гаргасан дараа манай гараар орлохоос манай хаягнууд бүгд бичээд байгаа шүү. Хөдөө орон нутгийн онанд хүргэж өгч байгаа. Хөдөө орон нутгийн цахилгааг урд өдрөн аваад бэлдээд маргааш нь хөдөө орон нутгийн онанд тавьж өгч байгаа. За хэмэл цэцэг үзүүлнэ болгоо. За манад яг ориг совтнууд хэмжээгээр ингэ төрөл төрлөөрөө заалын гаралтай ийм совтнууд байдаг. Одоо жишээ нь гард миллиметртэй ингээд дөрвөн өнгөний сонголттой. За тэгээ совтнууд маань дотроо нөгөө нэг өөтэй өөгүү гэдгээр бас өмнүүд нь өөрөөр ирдэг. Тэгэхээр зэрэг ингээд бас ингээд жоохон хэлбэртэй өөдөө болоод ирэхээр зэрэг үн нь жоохон хямдхан байдаг. Хэлбэргүй өөгүү болох гэсмээ үн нөсч идэг. За тэгээ ийм бас хавтгай хэлбэртэй байна. За тууц материал харуулнаа. Одоох би эхлээд чулуунаас эхлээд танилцуулгаудаа яваад үзүүлчих гэж бодож байгаа. За тэгээ сувднууд манд болохоор ингээ 10 та 8 та 6 та том жижигэрээ ер нь бол янз янз байгаа. За алтүст болрууд маань ингээд янз янз байна. Анар чулуунууд маань байна. Тэгээ чулуунууд маань дотроо таримл гэж байдаг, хиймэл гэж байдаг. Тэгээ байгалийн гаралтай гэж бас байгаа. Тэрнээсээ ингээ үнээрээ бүгд өөрөөр ялгаатай болоо авчина. За энэ сарнаан болор гэж чулуу. Тэгээд 6 та 8 та 10 та гэдэг ингээ хэмжээнүүд нь бүгд байгаа. За содалит гэдэг ингээ чулуунууд байж гэн. Лабрадор гэд чулуу байна. Лабрадор маань дотроо ялгар мат гэд ингээ бүрсгэл биш ингээд төрөл төрлөөрө дотроо хэмжээтэйгээ. За тэгээд цасан болор байна. Мат картам чулуу байна. Энэ итгэн маань гэх юм. Энэ бас гоё чулуу байди. Замгт маань байна. Энэ болохоор зэрэг тармил юу турмалын маа дөрөг турмалын бас байгаа. За ундрмууд маань ингээд хөх ундрм баруун дөрөнгө ингээд ус урчдаг шүр байгаа би үзүүлнэ. За тэгээд энэ болохоор ноголынгийн таримтлал нь байгаа. Манайд бас ориг ноголын байгаа. За ийшээгээ оюу байна. Та ориг ноголонгууд маань энэ болохоор зэрэг энэ байгалыг харуулахаар аюу гоё харагддаг. За гэрэлт чимдээ маань одоо байгалийнх нь өргөн юм гэдэг. Ингээ гэрэлтдэг юм чулуу байдгийг. За турмалины ориг турмалинууд нь юм байна. Төрөний болохоор зэрэг дандаа таримл турмалинаас энэ болохоор ориг турмал. За тэгээ чулуунууд маань ингээ хэлбэртэй, дүрстэй одоо ийшээ үзүүлнэ. Ян зүрээр ер нь бол байгаа. За нийл ягаан болор гэж чулуу байна. Энэ болохоор зэрэг лапис буюу номин гэж чулуу. Энэ номин бас дотроо өөр өөр байгаа. Таримл байгаа, байгалийн хараа гэж байгаа. Энэ наранч чулуу. Энэ наранч чулуу бейж өнгөтэй. Хүний биен дээрээ
Айгуу гоё ингэж сууж өгдөг. За, Флоридад. Бас айгуу өрхөн цэвэрхэн гоё байгалийн хараа байгаа. Амазонит гэд чулуу байна. За, Pink Berry гэд энэ айгуу өрхөн нэг эмчгэр шиг. 10-та, 8-та, 6-та хэмжээнүүд нь. За, энэ Флорид гэд энэ ирэх мэрх ихэд энэ бас айгуу гоё чулуу байна. Флорид гэд. Яа тэгээд Амазонитын одоо таримлна байгаль юмш таримлна гэсэн үг юм. За усан биндэр яа. Цинхэр өнгөтэй, ягаан өнгөтэй, нилээгаан өнгөтэй усан биндэр янууд байна. За энэ болохоор зэрэг бас одоо хоулайт буюу хэрвэн гэж орчуулагдаад байгаа. Тэгээд энэ болохоор зөвхөн оюун номин шүрийг одоо ингэж хиймлэр хийж гаргаж авсан гэсэн үг. Ойлгийн чулуу. За тэгээд энэ шиг болохоор зэрэг цагаан гэлгаар хаар одоо энэ хаш ман гэж хүмүүс нэрлээд байдаг мат цагаан мат хаар галтуулын чулуу байна. За энд усан бин дээр аюу усан болор байна. Усан болор эднэр бол дандаа таримл гоёлын хувь. Энэ утаат болор гэж байна. Усан болорынхоо энэ мат нь одоо жоохон бүрсгэр. Энэ нөгөө хүүхдүүд гоё бугуйч могуйч юм хийхтэй гэж зүгээр. За сарын чулуу байна. За энэ болохоор шүрний одоо дөр амлах юм уу? Тэгвэл шүрийг дөр алгаж гэсэн юм хямдхан одоо хиймэл чулуунууд, ийм чулуунууд байна. За энэ шиг болохоор зэрэг одоо тэргэрцүүд. Тэргэрц бол дандаа өрг. Тэгээ талсдараа янз бүрийн хэлбэр хэмжээ, том жижиг. Янз янз байгаа. 2 мм-ээс 12 мм хүртэл бүх хэмжээнүүд байна. Энэ л 2 мм-тэй. За тэгээ гартаан буюу ман гэдэг чулуунууд ингээд өнг өнгөөрөө тэгээд хэмжээгээрээ байгаа. Манай хаяг болохоор бөмбөрөөс доошо мосын юмс ангаар уруудаад гараар урлах уу гэд 11-р сургуулаас хойш бөмбөр хэсэх замдаа гоо байгаа. За Mapstone гэд энэ бас их гоё чулуу. Хүмүүс аюу их бууч гэж зүйтэй. За барын нүднүүд. Барын нүднүүд маань болохоор зэрэг байгалийнх гэж байна, тармил гэж байна. Тэгээ өнгийн барын нүднүүд гэж байна. За өнгөнийхөө сонголтууд нь ингээд өнг өнгөөрөө дотроо бас ингээд хэмжээтэйг. Хэмжээ хэмжээгээр өнг өнгөөрөө байгаа. За муурын нүд. Муурын нүд гэдэг чулуунууд маань бас ингээд өнг өнгөөрөө хэмжээ хэмжээгээр. За мат картам гэд энэ бас нэг хөрхөн үрлэн чигэр шиг юм. Чулуунууд байгаа. За ишээ энэ тасгараа ороод ирэхэд энэ нөгөө нэг саяны бөөнгийн хэлбэртэй байгалийн чулуунууд маань одоо засалт нь өөр болоод ороод ирчихсэн гэсэн үг. Одоо энэ жишээ нөгөө лапис буюу номин гэдэг чулуу. Тэгээд ингээд алмаацсан юм стар од талцтай засалттай болоод ороод ирч. Тэгээд том дунд жижигэрээ энэгээр бас ингээд гоё шинэлэг зүйлүүдийг хийгээд бас болно. За Амазонит гэдэг чулуу байсан. Тэр маань бас ингээд засалттай янзрах. А барын үд чулуу маань байна. 10-та, 8-та, 6-та хэмжээ засалтаар янз янз. За энэ сарнайн болор гэж чулуу. Сарын чулуу маань ээжээ. За энд хөх ундрам, бор ундрам. Носон бендер яа. За энэ носон болор, энэ аюугаа носон болор нь оргоор ороо. Ингээд тасалттай. За Mapstone-ы. Энэ нэтгэг картаан буюу нэтгэг маань байна. Аа манайх төв салбраас л лайв хийж бүтээгдэхүүн танилцуулах лайв хийж байна. За энэ одоо болохоор ингээд хэлбэргүүнүүд мараад ирчихэ. Хэлбэргүүчлүүд нь. Бор ундрамын хэлбэргүү. За энэ болохоор зэрэг энэ тэг картавны хэлбэргүү. Энэ батмар байна. Батмаргийн хэлбэргүү. Амазонитын хэлбэргүү. За энэ хар ман. Энэ аюу ган хар ман энэ өргөөрөө. За
Энэ бас айгуу ойргоороо сарын чулуу гэдэг чулуу байна. Нилэгэн болор. Ойргоороо байна. За энэ сарнайн болор гэдэг чулуу. Энэ айгуу өрх ингээд жижигэн жижигэн талцтай байсан. Сайн харагдаж байна уу? 128 талцтай гэж явуу. Энэ айгуу гоё. Дандаа ойргоороо. За энэ нөгөө хэлбэргүй сарнайн болор. Нэг яан болрын хэлбэргүүн нь том жижигээрээ байгаа дандаа. За лапис буюу номингийн хэлбэргүүнүүд нь бас том жижигээрээ янз янзаараа. За улаан барынууд гэж энэ бас их гоёчл байд. Эхтэн хүмүүст ер нь хамгаалалт болж явдаг тийм. Дэмгэхтэн хүмүүст ч гэсэн зүгж болно. Сарын чулууны хэлбэргүү жижиг нь байнад. Усан болор, усан болороос их гоё цэвэрхэн амжилаа тийм хэлбэргүй нь. Анар чулуу эмхтэй хүмүүст аюу сайн чулуу байдیں۔ За. Акомарин буюу усан биндэр яг ачлаа. Хэлбэргүй нь. За, хар маны хэлбэргүй байна. Монгол аймаг обршиг үзүүлнэ. Би эхлээд чулуунуудаа алт өст байгаа. Чулуунуудаа эхлээд нэг тайлбарлаад та харуулах. Флорит гэдэг нөгөө дугуй бүрэнхийгээрээ байсан нөгөө хөрхөн чулууны чинь ингээ хэлбэргүй нь. Тэг хэлбэртэй чулуу хэлбэргүй чулуунуудаа хооронд нь хойлоод маш гоё зүйлийг бас оруулж болдог юм шиг. За хөх ундран байна. За морганит гэдэг энэ бас их гоё чулуу шинэ чулуу байгаа. За энэ наран чулууны хэлбэргүй нь. За би тэрийгээс тахаа харуулаад өгье. Тэрийгээс байгаа. За тэгэд энэ бүр нөгөө үрцсэн чулуунууд гэж яВДэг. Бас хэлбэргүй үрцсэн чулуунууд. Энэ маань бас ингээд дотроо том, дунд, жижиг гэд ингээд химжээ химжээгээр бас ингээд чулуу чулууныхаа төрлөөр ер нь бол чулууны сонголт нэлээд байгаа. Хүргэлт байгаа. Өнөөдөр цагаалгаа өглөө гэхэд маргааш нь хүргэдэг аа шүү. За ингээд чулуунууд маань ингээд төрөл төрлөөр энэ одоо ноголон байна. Наран чулуу байна. За барын үд байна. Биндрийн осон биндрийн аа байна. Энэ нилэгэн бол байна. За номин гэж чулуу байна. За оюу байна. Энэ цитрин гэдэг энэ алт өст бол биш шүү. Энэ цитрин гэдэг бас юм шүлээ. Дотроо өсгөө гэхдээ харахад алт өст шиг. Ийм толгойс юм шүлээ. За, усан бол байна. Энэ бас ингээм том жижиг хэмжээ хэмжээгээр байгаа. За, ногоо маань байна. Энэ итгэг картаа байна. За, шургалчин чулуу гэдэг энэ бас айгүй хөрх юм сонирхолтой. Ийм алаг юм шүлээ. За, сарнаан бол байна. Хар маань байна. Анар байна. Анар энэ айгүй гоё шүү дээ. Энэ юм чичгэн чичгэн. За гэрэлт чимд байл лабрадор. Ингээ өөрөөсөө гэрэлтдэг энэ айгүй гоё члөө. За тэгээ чулуунууд маань өөр бас 4 мм, 2 мм, 3 мм гэ бүр жижиг хэмжээтэй гэж байдаг. За энэ болохоор зэрэг дөрөвтэй, гуравтай, номин гэж лөө. Энэ бүр жижиг айгүй гоё цэвэрхэн. Зөвлөлт боловч юм хийгээд. Оо, бүрсийгээд байна уу? Одоо яаж вэ? Жохон тогтох уу? Тогтоод явах уу? За, энэ апатит гэд ийм энэ аягүй шинж төрлийн чулуу. Энэ ганцхан жижиг хэмжээнд л маад ирсэн ба яванда том хэмжээнд нь бүгд ирнэ. Аа, за баярлалаа. Одоо аягүй зүгээр болцсон. Жохон тогтож оо да тэгвэл. Жохон хурдан яваад ич маадгүй. Болгонууд үзүүлнэ. Том, дунд, жижиг ер нь хэмжээнүүд нь бол бүгд байгаа. За энэ амазонит гэж чулууны бүр жижиг нь. Энэ жижиг чулуунууд нь аюу гай. Дандаа ойрог ойрог жижиг чулуунууд байгаа. Туркоус гэдэг юм алаг юм чулуу үүдийн. За энэ энэтхэг картаны жижиг нь байна. Чулуунуудаа томтой, жижигтэй нь хойлоод бас юм хэлээгүй гойлдог.
За энд Биндриа Руби Батмар гэдэг юм. Батмар гэдэг ч л энэ аюу гойчлоо. За Амазонит байна. За энэ ногоонг үзэлцгэн гэдэг энийг хөөрхөн энэ ягаан ногоон гэдэг энэ бас өнгө өнгөөрөө байдیں۔ За номингоос ногоон номин гэж бас их сонирхолтой юм шиг ирсэн. Унас их гоё. Ногоон өдөртөө өмс гоё юм. Бурлаа зөвл. Үнүүд маань ерөөхдөө 5500-аас нэг 7500-ийн хооронд ч юм уу. Янз бүр байгаа. Чулуу чулуунаас хамаараа чулуунаасаа үнүүд нь өөрөөр гардаг. За энэ лабрадор байна. Энэ цагаан лабрадор байна. Сар лабрадор, цагаан лабрадор, хоёр янз лабрадор. За барын нүдний жижиг байна. Алт үстний жижиг нь байна. За энэ шаронгт улаан ман гинэ. Улаан ман гэдэг ч болов. За улаан ман гэхэд одоо эхлээд 7500 төгрөнгөнтэй байна. За гих мэдчихлээ одоо ингээд маш олон төрлийн одоо энэ тэгэхэд хар манууд дөрөвтэй, гуравтай, хоёртой гэх бүр том жижигэрээ. Ингээд нэг нэгээр нь танилцуулаад бас нэлээд цаг орохоор байна. Ерөнхийдөө ингээд та бүхэндээ харуулад олч гинжнүүд бол байгаа янз бүр байгаа. Би гинж үзүүлнэ. Ган гинж, төмөр гинж, шигтгэтэй гинж гэдэг янз бүрийн гинжнүүд өнгө алтахгүй тийм гинжнүүд байгаа. Энэ хэлбэргүүч болгонууд за ийш ингээд болгоор орж ирж байна. За тэгэхээр одоо энэ чулуунуудаа дагалтуулаад хэрэгтэй зүйлүүд нь болохоор зэрэг тоногнууд орж ирдэг. За одоо гоё эмг зүйлт урлаа гэхэд хадаас цагирга төгчөө холбогчуд. Тэгээд энэ дагалдах тоногнууд нь ингээд манад бүгд байдаг. Материалын хувьд төмөр материалтай, гам материалтай, мөнгөн материалтай ингээд төрөл төрлөөр байгаа. Хэрэглэгдэх юус хадаас холбогч цагирга төгчөө базагч одоо юу хэрэгтэй ди тэр болгоны хүн авах удаа амралгаад бүгднгээ ингээд өнг өнгөөр нь ангилаад ялгаад гоё ингээд авахт нь амралгаад ингээд тавьчихсан байгаа. Тэгээд та бүхэн маань өөртөө ирээ сонголтой юм зүтэ. Тэгээд одоо энэ жишээ нь гинжний бүрэнхий гинжний базагч гэж байна л. Тэгэд чи энэ базагч ингээд дотроо 5 өнгөтэй төмөр хар өнгөтэй гэж байна. Алтан өнгөтэй байна. Зис хөргөл өнгөтэй гэж байна. Шар өнгөтэй байна. Цагаан өнгөтэй байна. Тэгээд бүх тоногны 5 өнгө нь ингээд бүгд байж байгаа. Тэгэхээр хүн юм хийлээ гэхэд тутах зүйл авахгүй бүгд ингээд яг нэг доороос аваад хийх боломжтой. Олс байгаа бас үзүүлнэ. За ашигтгээд буушны тоног харуулна би. Одоо эхлээд даалтхуудаас эхлэх үзүүлч. За энэ бол дандаа төмөр тоногнуудны зүйллээ. За одоо бишээ. Ган өнгө алтахгүй ган тоногнуудыг зүйлээдэг. За энэ жоохон гялаад шүү. Юу дотроос нөцөлч. Дулаагчд энэ эмгэнүүд наас гараад өрчнө. Шилэн сангу дотор болох юм. Гялаад. Баярлаа ихтийа. За эмгэний өнгө алдахгүй бүрмэл гам бэлтцүүд. Манай төрөл төрлөөрөө. За бүрмэл янз өөр. Бага. Нүүр төр ингээ гоё өнгөнгөн чулуутай эмгэний бэлтцүүд. За энэ болохоор зэрэг ингээд оросон чулууга тэр гэрцээ суутаа одоо юу гэсэн зүйлээд оросон энэ хадаасандаа чуд цав байдаг. Цавгаар наагаад тэгээд өөртөө гоёлоо урлах боломжтой. Энэ бас их гоё. Энд оросон шууд юугаа хийгээд чулууга наагаад зүүчнэ. За тэгээд доороо ийм цагархтаанууд нь болохоор зэрэг доороос нь өөртөө хадаасаар холбоод тэгээд зүүчих боломжтой байгаа. За эмгэний бэлтцүүд бол маш олон төрлийн сонголттойгоор бэлтгэж байгаа шүү. Та бүхэн дэлгүүр дээрээс ирээд өөртөө дэлгэрэнгүй тогтоо үзээд үйлчлэлээ даваарай. Зүрх хэлбэртэй гэж байна. Ийм байна.
Эднэр болохоор мөнгөн бэлтцүүд нь одоо орж ирж байна. Мөнгөнүүд нь. Камер зөөлх. За тэгээ хэрэглэгдэх. Жижиг тоногтдаа л удна ингээд байж. Бид араас юунаас үзвэл энэ нэг хөлтэй харагдах. Шууд хайрсан дотроос нүүлч гэрээ. За мөнгөн тоногнуудаас мөнгөн очир байна. За мөнгөн үлцээ. За тэгээд мөнгөн ийм шарикнууд нь одоо ингээд 2-оос 12 мм хүртэл ингээд хэмжээ хэмжээгээр. Тэгээд дотроо бас хоёр янз байгаа нь ингээд өөр дөрөв хээтэй хээгүй ийм ирчгэр. Ирчгэр хээтэй хээгүй гэл асаа. Энийг хаваа. За. Ийм мөнгөн гуурснууд. Энэ бас буурч юу гэхэд аюул болж бэ? Энийг өөр нь хийсэн буурч үзүүлэт. Одоо энэ алтгашд болгоо гэхэд ингээд загвар болоход хийсэн байна л да. Нөгөө жижигэн 3 мм-тэй 4 мм-тэй жижиг мөнгө алдахгүй ган шаркнуудыг ингээд дундуур дундуур нь том жижигээр нь уусгаж холбоод тэгээд хоёр давхар юм бууж. Тэгээд та бүхэн өөрсдөө бол ингээд яаж л бол яаж хүснээрээ хийж уралч болох аа. Тэгээд мөнгөнд дунд нэг онцлж хэлэх зүйл нь мөнгөн юу гэж үйдэ. Эрхний бөөр толгоо. Одоо энэ чулуугаар зөвхөн эмэгтэй хүн эмэг зүйлт гоёл хийж зүүх биш бүр эрэгтэй хүмүүс маань гой бууч хийж зүйлс хийж зүйл болон тэрнээс гадна ингээ эрхэн мөнгөн эрхэн толгоо тэгээ мөнгөн юм бөөрнүүд маа тодталдагч байгаа. Тэгээ мөнгөн товчийг одоо өөрийнхөө нээлттэй чулуугаар хийж болохоор байгаа. Тэрийг одоо би бас үзүүлнэ. Товч бас хийж болж байгаа. За тэгээд энэ тоногнууд маш их айгүй олон төрөл байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг та бүхэн маань дэлгүүр дээрээс бас өөрсдөө тухтай сайхан үзээд авч болно. Нэг бүсгүй үзүүлэхээр бас нэлээд хугацаа авах гээд л байна. За төмөр тоногнууд маань энэ энэ бүгвчэнд хийдэг хамсаа. За тэгээд тэтэрнүүд нь ингээд том жижиг тэгээд өнгө өнгөөрө хэлбэр нь ингээд хэвчтэй, хэлбэртэй, бусаа хэлбэртэй гэдэг ингээд янз бүрээр байгаа. Тэгээд завсраар нь ордог ингээд тоногнууд. Эдгээр болохоор зэрэг дандаа гам материалтай өнгө алдахгүй, харшилтахгүй. Хүмүүс маань өөрсдийнхөө эдлэгээдээ сайхан усан дүрхгүй яваад байхад ер нь бол яах ч үгүй. За иймэрхүү тоногнууд бол аюул олон төрөл байгаа юм аа. Энэ гоё. Одоо жишээний хийцэн зүйлүүдээс танилцуулахад энэ зүгээтөө, энэ зүгээч мэхэр ажил үз битээ тэгээг өөрхөн. Тэгээд ингээд тэрэг ирцээр ингээд гихмчлэн та бүхэн маань өөртөө хүснээр уралдуулна. Энэ одоо номин гэд нэг лапис гэд номин гэж болоо. Тэрүүгээр ингэж давхар боовч уралсан байна. За ган хослууд байгаа. Ган хослуудаар дээр нь сувдаа, тэрэг ирцээ. Манад нэг нүхтэй нийлээ ган болор байгаа. Нийлээ ган болор. Одоо тэгээ яванда нэг нүхтэй чулуунууд төрөл төрлөөр ирж байгаа. Тэгээ тэдрийг суулгаад одоо ган хослуудыг харуулхад энд бас зарим төрлүүд нь гарсан байна. Өөрөстө зүгээр дээр нь ийм хоронд нь холбох наах цавнууд нь бүгд зарагдж байгаа. Тэрийг аваад өөрснөө хөссөн чулуугаа аваад ингээд наагаад наагаад явчихад боломжтой. За энэ дан эмгэнүүд нь энэ ингээд эмг ийцэн байдал нь. За тэгээ бүгчнүүд асаага. Манай төв салбар дээрээсээ бүтээгдэхүүн танилцуулах лайв хийж байна. За эмэг юм манас ингээд янз бүрээр төрлөөрөө тэг ингээд ил загурт гараагүй төрлүүд бас нэлээх байгаа энэ дэр. За та бүхэн
төгчэн үү одоо эднэр бол дандаа өнгө алдахгүй гам материалтай бэлтцүүдийн үйлчилж байна. За төгчэнүүд нь янз бүр байна. Төв салбар маань болохоор бөмбөрөөс доошо масины сангаар уруудад байдаг салбар. Өргөө салбар болохоор агуулгатай салбар байгаа. За энэ нөгөө бугуурчнууд, бугуурчны үзүүний зүйлтний гинжнүүд, холбоосууд нэг явж байна. Өнг өнгөөрөө янз янзаараа байгаа. За ийм тоногнууд бол угаасаа маш олон төрөл байгаа. Одоо энэ дээр ингээд яг хөлтөж очиж, хүмүүлэн гянаад болохоор. Шууд үзүүний зүйлт хийчихээр ийм өрхөн сон мон. Тэгээ үлцгийн хэнүүд байна. Зүгээр шууд бэлэн кулон хийчихээр ийм шигтгээтэй гоёлууд. За, эхтэй хүмүүст манас. Кулон хийхээр ийм шигтгээтэй гоёлууд. За, тэгээ очир нацаг дуурч гээд одоо ер нь хэрэгтэй зүйлүүд маань төрөл төрлөөр л байна да. Тэг та бүхэн маань өөрсдөө хүснээрээ сахуурлаад зүцгэнэц. Одоо жишээ нь энд ингээд хийсэн энэ ингээ ган гинжнүүд өнгө алдахгүй ашиглахгүй. Тэг гинжнүүдэд би танилцуулна. Аяг олон төрлийн гинжнүүд байгаа. Тэрүүгээр ингээд хослуулаад гоё зүйлтүүд хийж болно. Энэ хэд одоо сувдаар хөх сувдаар л өрөх хөх сувдаар ингээд үзүүний зүйлт хийсэн байна. Аяг цэвэрхэн харагддаг. За нэг нүхтэй сувднууд өнгө өнгөрөө тэгээ 6-та 8-та 10-та гэдэг химжээ химжээгээ байгаа. За тэр гэрсэн кулонууд. Кулоноос янз бүр. За тэгээд нэг нүхтэй тэр гэрсүүд талс талстаараа өөрөөр. Тэгээ 10-та 8-та 6-та гэд том жижигэрээ. За нилиан болор чулуу маань нэг нүхтэй. Утгуу олон төрлийн чулуунууд маань нэг нүхтэйгээр ирнэ. Би түрүүн товч гэж хэлжсэн, товчийг хийж болно гэж хэлжсэн тий. Тэгэхээр хараа ингээд энэ бол ингээд тэрэгэрцээр Монгол дэлхийн товчийг энийг бол хийхэд аягүй амархан ирээ зүйлхээ аваад өөрсдөө дэлхийнхаа товчийг өөрсдийнхөө ордны ээлтэй чулуугаар өөрсдийнхөө дуртай чулуугаараа хийчих болно. Энэ гадуур ийм товч аягүй үнэтэй юм билээ. Тэгээд өөрсдөө хийхээр аягүй хямдхан тусч байна. Манад одоо ингээд дагалтаж ирж байгаа энэ тоног юмнууд нь ингээд бүгд хямдхан үнээр зарагдчих байгаа. Тэгэхээр энийгээ таид маань аваад заавар зөвлөмж аваад зай заавараа ингээд тайлбарлаад сайхан яваад өгч. Энэ ингээд Суровский шигтгэнүүд. За энэ одоо жишээ нь ингээд шалбарынүүд тэргүүр ингээд товч хийсэн байна. За энэ бүх барынүүд дээр ингээд ерөөсөө өөрийнхөө ордны ээлтэй чулуун ямар л ямар чулуугаар энийг бол хийх боломжтой. Зя боорч зүйлтэнд дагалдаад одоо хэрэгтэй зүйл нь болохоор сатуркно гэж байдаг. За сатуркн бол ингээд өнг өнгөөрөө тэгээд солонгос ядад гэд ингээд төрөл төрлөөрөө тэгээд тороос утсанд бас хийж болно. За төвчээ, тоног, сатурк за зүйлт урлахад бол одоо ийм зүйлүүд ингээд хэрэг болчихжээ. За тэгэхээр дараагийнх нь зүйлүүдийг танилцуулахад сутаач урлалыг хүмүүсээс айгүй хийдэг байгаа. За сутаач урлалт болохоор зэрэг хэрэглэх зүйлүүд нь сутаач утснууд гэдэг тэгээд 02-той сатурк байдаг, суур барьдаг, эсхий байдаг. Тэгээд ийм шигтгэнүүд одоо хамгийн гол нь энэ гоёл болдог ийм шигтгэнүүд байдаг. Эдгээр маань шигтгэн дотор бас олон төрөл байгаа. Одоо ингээд манад энэ лагун дотор хийгдсэн энэ шигтгэнүүд маань болохоор зэрэг diamond буюу алмасны орцтой гэж тэгээд гялцах чадвар нь маш өндөр. Тэгээд бусад шигтгийг бодоход арай үнэтэй, чанартай ийм шигтгэнүүд байгаа. А бас яг энэтэй ингээ харагдах байдлаараа ичлэх юм гэсэн бас хятад хямдхан шигтгэнүүд бас байгаа. Тэгэхээр хүмүүс маань өөрсдөө хүснээрээ сонголтоо хийгээд аваад үйлчлүүлээрэй. Гарчлаа. Хайк бөмбөрөөс доошоо масими сангаар удаад гараар урлах уу гэдэг шүү. За стач утаснууд. Стач утаснууд маань болохоор зэрэг одоо өнгөний сонголтууд маань жоохон цөөрсөн гэхдээ удахгүй ирж байгаа. Одоо ингээд өнгө өнгөр нэг юм бодолтой стач утасна. 2000 төгрөг гэдэг дотроо 33 метртэй. За тэгээд
стаж урлаад агаад ингээд цацагнууд 5 санчтай, 7 санчтай, 9 санчтай урт урт богино янз бүрээр өнгө өнгөнийхөө сонголтоор байгаа. За тэгээд төмөр соронзон төгчээ. Энэ соронзон төгчээ маань төмөр гэж байна. А ган өнгө алдахгүй гэж бас байгаа. Янз бүр дотор. За энэ болохоор зэрэг хямдхан төмөр юмуд. Эмгний дэгэнүүд, гоёлын дэгэнүүд гэсэн үг. Одоо эднэрүүд бол гоёлын зөвлөд оруулахад бас боломжтой. За энэ шиг болорны тасаг орж ич. За болор маань дотор 8, 6, 4, 2 мм-тэй. Зарим төрлийн болгоод 10 мм-тэйгээд хэмжээ хэмжээгээрээ байгаа. На өнгөний сонголт бол угаасаа маш олон би ингээд холоос харалч. Өнгөнийхөө сонголтоо та бүхэн мөрчлөөд өөрсдөө өнгөө сонгоод том жижигээ сонгоод аваарай. За энд болохоор зэрэг хэлбэртэй болгоод ийм маш гоё. За бас ийм төрлөө. Энэ бас ингээ өнгө өнгөөр өнгөнийхөө сонголтууд нь явчих. За бас дуу дуугүй. Тэгээ өөр дөрөө олон талсттай. За энэ олрын маань өнгөнийхөө сонголтууд. Олон өнгөтэй. За бас ийм жижиг хэлбэргүй ийм болор байна. За энэ бас ингээд өнгөнийхөө сонголтууд нас. Янз янзын сонголттой. Байна. За эмэг их цацаг. Тэгээд ийм цэцэгнүүд бас байдаг. Ийм гинжээр холбоод бас хөрхөрхөн юм нүт хийж зүг боломжтой. За энийг бүр дандаа эмэгний дагалдах томгууд явж байна. За одоо сүлээт бас бисер урлал хүмүүс аягүй их сонирхоод хийж байгаа. Тэгээд бисерт маань хэрэглэх зүйлүүд нь болохоор олон ийм гоё жигд бисернүүд маш их чухал байдаг. Тэгээд янз бүрийн ийм хэлбэртэй бисернүүд байдаг. За манай болохоор зэрэг ингээ өнгөний сонголт нь бас маш их сонголттойгоор хэлбэр нь гоё жигд хэмжээтэй. Ийм бисернүүд байна. Та манд өөрсдөө ирээд үзээд аваарай. За энд помпон гэд хөрхөн хүүхдийн чимэглэл гоё. Ер нь хүүхдийн ч гэхгүй хувцсан дээр хүртэл ингээд чимэглэл олгоод урлагийн хүмүүс айгүй хавтан шүү дээ. Гоё хувцсны чимэглэл. Тайзслын чимэглэл юм даа ашигтай. За энд дуутлсан жижиг навчнууд. Энэгээр одоо нөгөө эмэг эмэг зүйлтэнд обуршганд хийж болохоор ийм дагалдах томог навч цэцэг шигтгэ ойдөг ойдөггүй наадаг шигтгэнүүд тал сувднууд гэд жижиг жижиг дагалдах деталлууд нь. Гэт ерөөхд нь харуулч да та бүхэнд нэг хүчлээ харуулахаар бас нэлээ их цаг хугацаа орох гээд байна. За ишгэ. Одоо хүүхдүүд манай аяга хүрхэн өөрсдийнхөө нэрийг хос бууч хийгээд өөрсдийнхөө нэрийг найс нөхцөлөө ингээд бэлгэлээд хийдэг байгаа. Энэ үсгнүүд ингээд англ, монгол үсгнүүд өнгө өнгөөрө төрөл төрлөөр байгаа, тоо байгаа. Тэгээд ийм ортнууд гэж байдгийн бас хөрхөн эможинууд одоо энэ ингээд дүрс хөрхөн зүрхнүүд эможи. Эможинууд бас байна. За тэгээд юм дээр наадаг шигтгэнүүд, эндүүдэж наадаг хувцсны ойлын юм шигтгэнүүд байна. За тэгээд ууттай юм хөрхөн хүүхдийн юм алаг юм шүрнүүд бас байна. Энэ болохоор нөгөө обруу шигний үзүүрийн зөөлөвч гэж
чиний артлт хөөхтүүдийн юу чиний артлыг ухаалахгүй юм зөөл өчнө. Тэгээ болтны арын таглаанууд одоо болтыг энэ завсраар нь оруулаад тэгээд дээр нь цэцэг навч портал зүйлээ наагаад банка наагаад хооронд нь холбох юм таглаа байдаг. Ийм зүйлүүд байна. За ийм болор бантаг цэцэг болор цэцэгнүүд ян зүрээр л байна да. За одоо тэгээ цагаан сар болж энэ хүмүүс манаас өөртөө шанх Монгол бүс урлахад хэрэгтэй сувднууд байна. Одоо манад ийм жижиг утаараа уталцсан 2 мм-с 16 мм хүртэлээ хэмжээтэй сувднууд байна. Энэ болохоор зэрэг хуулаарч халтцрахгүй аюу сайн чанартай ийм сувднууд байдаг. Жижигээр уталцсан байгаа бас 450 грамтай томоор уталцсан бас байгаа. Хүмүүс манад өөртөө хэрэглэх хэмжээгээр тарууллаад авна. За тэгээ ийм модон шүрнүүд энэ аюу гоё урлын олсон уцтай хослуулахад урлын зөвлөдүүд их аюу гоё байдаг. Ийм модон хавчаарнууд бас айгүй хэрэг болдог. Ийм модон хавчаарнууд нь өнгийнх ийм төрөл төрлөөр. За ийм хүүхдийн шүрнүүд байна. Хүүхдүүд маань өөрсдөө одоо хүүхдийн зөөлт бугуурчаа хүүхдүүд өөрсдөө ээжигээд өрөөгаад ингээд урлаад хийхтэй айгүй туртай байдаг. Тэгээд тэрэнд нь зориулаад хүүхдүүдэд зориулсан ийм хүүхэн өнгө өнгийн алаг шүрнүүд байдаг. За уцтай цэцэгнүүд ингээд дотроо 100 ширхтэйгээр байдалтаалагдж байгаа. За тэгээд сувдцтайгаа хослуулаад Монгол эм хийж болно, толгон гоёл хийж болно. Шанхны төмөр гэж нэрлэдэг юм. Шанхны энэ хорл янз бүрийн хээнүүд тэгээ өнгөний сонголттой том жижигэрээ янз бүрээр ингээ манай тодталтаа лвтж байгаа. За ингээ ергээд нь харуулчаа та бүхэн манд өөрсдөө ирээд үзээч. За саяны шанхыг хийх зааврыг YouTube бичлэг гараар урлах YouTube руу оруулсан байгаа. Яаж хийж байгаа зааврыг та бүхэн манд тэгээд өөрсдөө хараад дагаад өрөөгд хийж болно. Энэ ингээ хөрхөн хүүхдийн шанхнууд байна. За ишээгээ багаж хэрэгсэлгээд одоо бидний туузан урлал, гар урлал хийхэд маш их хэрэгтэй зүйл маань багаж хэрэгсэлдэг. Халуун цагааны буу одоо хүчин чадлаараа өөр тэгээ үйлдвэрийнхэн нэр ямар ч нэмэгдлгүйгээр зарагддаг манад. За энэ ихэд одоо 20 ваттай. Өдөр тутмын хэрэгцээнд хэрэглэхэд боломжтой. Аа хүчин чадал нь арай өндөр 30 ваттай болоод ирэхээр зэрэг энэ лага хайлуулах хүчин аюу өндөр гэсэн. Тэгэхээр ер нь жоохон үйлдвэрлэлийн чанартай маш ихээр юм хийдэг хүмүүс хэрэглэвэл зүгээр лага хайлуулах маш хурдан хурдан лага хайлуулад гоожуулаад ийм. Тэгэхээр маш ихээр ингэж хурдан хурдан хугацаанд юм хийх хүсэлтэй хүмүүс бол ийм өндөр хүчин чадалтай гэнэ аарай. За тэгээд өөрсөндөө байгаа бараа бүтээгдэхүүнээ танилцуулаад ингээд ийм их зөвлөлт хүүхдээ охтын гоёл майл ингээд өөрсдөө янз бүрээр ингээд хийгээд үзүүлэн болгоод тавьсан байна. За дэлхүрний осрнууд өнгөний сонголттой цагирганууд, төгжээнүүд гэдэг ингээд хүний хэрэгцээний зүйлүүд. За энд ингээд цагирган аймаг байна. Том жижиг. Эндээ одоо өөрсдөө одоо шитгэтэй юм гуурснууд байдаг, шүр сувднууд гэдэг тэрийг өөрсдөө эндээ ингээд хийгээд өөрсдөө өгсөн юмгээ хийгээд зүг боломжтой. За маш хэрэгцээтэй одоо төрөний ган гоёлоодыг чулуутайгаа холбдог зүйлүүд энэ цав маш чухал хэрэгтэй. За цавнууд маань ингээд солонгос цавнууд байна. Энэ бүтэ цавнууд байна. B6000 цав маань болохоор зэрэг наалтах нь жоох удаан болохоос наахтаа бол чанар нь бас аюу сайн байдаг. За хэрэгцээтэй хайч үеж юм. Энэгээр бахнууд байна. Хушуун ингээд янз бүр. Энэ одоо жишээ нь юм дугуйшуудаа юу цагирга эргүүлээд эмэг зүйлт хийхэд боломжтой. Энэ болохоор ингээд цагиргаа эргүүлэн хавчин тасл ингээд гур үйлдэл олон үйлдэлтэй байх гэж. За энэ болохоор хавчигч байх байна. Энэ болохоор тасдагч байх байна. За манай дээр шинээр ирсэн зүйлүүд хэрэг нь олсон утаснууд тааран ийм нейтралууд байгаа. Олсон утаснууд маань болохоор ингээд өнгө өнгөөрөө. За тэгээд энэ дотроо ийм хэлбэр төрөл бүдүү нарийн гэж ингээд 6-7 төрлийн хэмжээтэй өнгөтэй гэж бас байгаа.
За энийг хүмүүс маань өөрсдөө үзнэц. Ийм таарам материал бол энийг бас гоё урлагийн маш олон зүйлүүдэд хийж болдог. Өргөн нарийн нараа байгаа. За ийм дүүргч цааснууд. Одоо энийг ингээ хооронд нь үрээд энэ чинь ингээ өөр ингээ сагсаагаад ингээ том болтой. Тэгээд бэлгийнхаа хайрцаг цаасыг дүүргэж болно. За тэгээд гоё гоё бүтээлүүдэд урлаад хийх лого цаас уутнууд маад химжээ химжээгээрээ янз бүрээр ингээд байгаа. За энэ шиг ингээд цэцэг бантик төрлүүд. Энэ бол маш олон төрөл байгаа. Энийг ерөнхийд нь би харуулад явчихуул та. Та бүхэн маань тэгээд нарийн зүйлүүдээ өөрсдөө ирээд үзээд аваарай, сонголтоо гэрээ. Энд солонгос цэцэг бантикнууд гэж байгаа. Хятадаас ирж байгаа цэцэг бантикнууд гэж байгаа. Чанарын хувьд маш сайн. Энэ бол одоо ингээд солонгос цэцэгнүүдийн аюу гай чанартай. Ийм суур цэцэгнүүд эдгээр бас аюу гай. Энэ суурин дээрээ одоо ингээд өөрсдийн юм жижиг цэцэг дүрснүүдээ ингээд наагаад наагаад өөрхөн октим буулт, обруу, шувцсны чимэглэл гэх мэт зүйлүүдийг хийж болдог. За ийм эсгий чимэглэлүүд байна. Өөрсдөө эсгийгээ хайчлаад хийж болно. Нэг бол ийм бэлэн ийм эсгий цэцэг юм чимэглэлүүдийг эсгийн номнууд сүлээд хүүхдүүдтэй хүмүүс аягүй хийж өгдөг болсон. Тэрэндээ гоё чимэглэл маягаар хэрэгжүүлж болно. Обрууш болон дээрээч бас хэрэгжүүлж болно. За ийм цэцэгнүүд ингээд төрөл төрлөөр өнгөнгөөр байна да. Энэ хөөрхийн солонгос юм туул. Энэ үр шууд обрууш болт хийгээд яхад бас хөөрхөнд. Титэм нүүд байна цэцэг. Ийм хөөрхөн далавчнууд. Эндээс сайн хөөрх ингээд. Энийг үр хийсэн зүйлийг би харуулна. Амиг хөөрх юм бол. Ийм нэмгэн нэмгэн ийм далавч ирвэхэд байдаг. Энийг үр болохоор ийм одоо 100 болохоор гой гинжтэй холбоо, тоногтой холбоо энэ аюугаа ямиг болдог. Дээл хувцсан дээр бас ингээд оёод оёод нэг бүрчлээ оёод дунд нь ингээд шигтгэ атхаад энэ аюугаар ялдаг. За цэцэгнүүд маань ингээд ийм олон төрөл байна. Дахиад сайн уу? Уучлаарай л аюу маань усаа гарчлаа яач вэ? За энэ хөрх муурын чихнүүд, обршин дээр, авчаран дээр наагаал наагаал шууд билэн. Халуун цавныхаа буугаар тэгээд цаву маань дотроо солонгос цаву, хятад цаву гэж байгаа. Солонгос цаву маань бүх төрлийн гадаргуу наадаг, маш сайн чанартай цаву. Хятад цаву маань болохоор даавуу наадаг. Ялхаан тэндээд хүмүүс маань хятад цавугаар төмөр зүйл наагаад салаад байна гэдэг тэрийг бас сайн анхаарч асууж иж авч гараа. За, юникорны хөрхийн ивэрнүүд байна. Одоо энэ төрөний нүүд далавчаараа ингээд хөрхөн уралцхаар аягүй хөрхөн болдог. За тэг хүмүүс маань өөрсдөө янз бүрээр уралдаг. За тэгээд магад бас ийм метрийн цэцэгнүүд худалдаалагддаг. Энэ болохоор зэрэг хувцсан дээр, даруулхан дээр бас ингээд уртаашин нэг нэг ширхгээрэн салгаад хувцсан дээр ойч хувц дээл хувцаа гойж чимэх боломжтой. Энэ болохоор ингээд төрөл төрлөөрөө байгаа. За фом буюу полимер хөөсн цэцэгнүүд том жижиг янз бүрийн хэмжээгээрээ. За тэгээд тэрнээс гадна ийм цэцэгнүүд ширхгээрээ доор нь хийх иш навч гэд дагалдах зүйлүүд нь бол бүгд байгаа. Ийм гой сарнаа байна. Өнгөнд ингээд янз бүрээрээ. За тэгээд цэцэгнүүд маань маш олон төрөл байдаг. Ингээд 6 ширхэгтэй багцаараа ийм цэцэгнүүд. За би нэг нь үзүүлээ. Энэ болохоор аюу олон төрөлтэй зогштой байгаа. Ингээд багцсандаа 6-атай ийм хөрхөн чимэглэлийн ийм цэцэгнүүд. Энэ өөрөө юу ч чимэглэж болно. За тэгээд цэцэгнийхэн төрлүүд нь ингээд янз бүр байгаа.
олон гарав гэд ингээд яан зүрийн гоё гоё цэцэгнүүд. Маш олон төрлийн сонголттой. Сандай салбар ажиллаж байгаа. Ирвэхэ харъя гэж байна. Хөрх хөрхи ийм ирвэхэнүүд. Энэ болохоор юм талстмаста гонцор юм материалтай. Энэ болохоор юм даавуу материалтай. Өөр бас ийм төмөр хүрээтэй. Ийм бас хөрх ирвэхэнүүд. Ирвэхэ айгу олон төрөл байгаа. Тэнд бас нэг гоё шигтгэт ирвэх байгаа. Би тэрийг бас үзүүлнэ. За ингээд цэцэг баан техний төрлөөр ингээд маш олон нэг бүрчлээ үзүүлэл бол нилээх цаг авахар юм зүйлүүд байна. За тэгээ энийгээ дагалдаад ийм олснууд одоо энэ дээр ихэд нөгөө цэцэгнүүдээ сайн миний үзүүлдэг энэ иштэйшгүй энэ цэцэгнүүдийг халан цааныхаа буугаар наагаад шир нороогоо тэгээ нөгөө нэг толгоон гоёлуудыг хийж болно. Цэцгэн ирэх хийж болно. За манад ийм булгуу уснууд бас байдаг. Метрээрээ ингээд дөрвөн өнгөний сонголттой цагаан хаар улаан улаа өр ингээд дээл хвцаа эмжиж болно. Даруулган дээр бас хийж болдог. Тулааны ийм хөрхөн помпон гиснүүд энэ болохоор зэрэг мал хүрний осар маягаар ингээд энэ болохоор ингээд үзүүлсэн байна. Бас малгааны дээр хийж болдог. Тэгээ энэ помпон ийм өснүүд болохоор зэрэг том жижиг янз бүр байдаг. Одоо энд хэд ийм хинлэстэй жижигүүд нэ дундын хэмжээнүүд нь. За тэгээ бүр ийм жижигэнгүүд бас байдаг. Ийм хөрх хөрхэн жижигэн жижигэн. За тэгээд гинжнүүд ган өнгө алдахгүй гинжнүүд манад метр нь 3500-аас 50,000 хооронд байгаа. За тэгээд өнгө цаг юу материал загварын хувьд бол маш олон төрөл. Шинээр бас нэлээд олон төрлийн гинжнүүд ирсэн гаргаж ирэв юм жаагүй. Гинжнүүд бас байгаа. Ингээд янз бүр эдгээр бол төрөний ган тоногтой адилхан өнгө алдаж харшуулхгүй. Энэ ингээ өөр төр ийм хөрхөн болортой. Сросгийн болортой. Одоо нэг 2 давхар, 3 давхар гинжнүүд загварлаа мод болоод байгаа. Тэрийг хийхэд маш гоё. Энэ шинээр ийм гинж ирсэн. Энэ аюугаа юм бэлээ шууд буувчгээд шууд зүйлтэйгээ зүчгэр. Маш гоё тансаг юм. Өөр төр чулуутай гэж бас байна. Хөрхөн хэлбэртэй өөр дээр юм болгортой. За ийм ган материал бэлтцүүд байна. За ийм энэ бас шинээр ирсэн. Энэ бас аягүй гоё. Энэ шууд бууж зүйлтэйгээ зөв боломжтой. За тэгээ стаж уртлал хувц чимэглэлт маш их хэрэглэгддэг. Одоо эмг зүйлт хийхэд хэрэгтэй. Стаж уртлал за хувцсан дээр шууд тасраар ингээд оёд оёд хэрэгжилж болдог метрийн гинжнүүд манад өнгөний сонголттойгоор талталагдж байгаа. Тэгээд эдгээр болохоор зэрэг төмөр гинжнүүд. За, төмөр гинжнүүд манас яан зэрэг ийм бүдүүн бүдүүн гинжнүүд бас байгаа. Энэ болохоор зэрэг цөвгний осор хувцсны деталь тоног болгож ашигладаг ийм төмөр бүдүүн гинжнүүд бас байгаа. За, ийм ийм янз бүрийн гинжнүүд байна. За, одоо чимэглэл, хүүхдийн хонцор, хавчаар, болт. Ингээд хэрэгтэй чимэглэлүүд нь бол ингээд янз бүрээр байна. Эдгээр маань болохоор 100-аас 500 төгрөгийн хооронд үнэтэй худалдаалагдаж байгаа. Шилэн гэж байна, хонцрууд байна, эрзэний материалтай гэж байна. Маш олон төрлийн одоо жишээ нь хэд энд ингээд хавчаар нь хийгээд тавьсан. Халан цагааныхаа солонгос цаугаар наа. Тэгээд ийм хөрхөн билээ авчаар. Ингээд төрөл төрлийн зургтай, загвартай. Яан зүгээр байна. Бүтүүн гинж нь метр нь 2,000-2,500-ийг 3,000-ах гэж гурван төрлийнх байгаа. Өнгө нь шар өнгөтэй, төмөр өнгөтэй гэж байгаа. Шүр байгаа янз бүрээр бэлгүүр шүрээ танилцуулсан лайв хадгалсан байгаа. Хагаад үзээрэй. Одоо ингэ бүгд нэг юм. За ингээ хонцор чимэглэлүүд бол сонголт бол маш их оно шүү хүмүүсээ.
гинжнүүд ган гинжнүүд нь метр нь 3500-аас 50,000 хооронд байгаа. А төмөр гинжнүүд нь 500,000, 1500 гэх янз бүрээр байгаа. Шигтгэдэг гинжнүүд маань метр нь 1200-аас 3000 гэдэг байгаа. За төрөлстачи урлалд хэрэгэлдэг харагд хойдлоор ажиллахын боловч үнийн хувьд хямдхан гэж би түрүү хэлжсэн. Тийм шигтгэнүүд маань болохоор эднэрээ том жижигээрээ дүрсний янз бүрээрээ суйртай, суйргүй, өөртөө суйргүй шигтгэлгийн өнгөө сонгоод ийм суйрын дээрээ суулгаад ойдөг болгоод ингээ хэрэгжүүлж болно. Эдгээр нь болохоор ингээд ойж болохооргүй ийм суйргүй ийм шигтгэнүүд байгаа. Энийгээ шууд ойдөг болгоод суйртай болгоод хийчих болно. За тэгээ төрлийн үед том жижигээрээ маш их байгаа. Энд юм бүрхэн гэрл хастаг. Тэгээд хүүхдийн колон зөвлөлхүүрний осор гэхээр юм бүрхэн бэлтцэл байгаа. Хийцэнгүүд нь эднэр. Одоо энийх хэдэлтсэн наадахч байхгүй. За ийм бүрхэн обруш болтны юм сетүүд. Ийм болохоор сетүүд бэлтцээн 6000 төгрөгт тааруулаад дотроо 10-аад ширхэгтэй ийм гой гой. Тэгээд өнгөний хувьд маш олон өнгөний сонголттойгоор хүүхдийн бэлтцүүдийг ингээ яруу сандруу эсвэл хослуулж авахд бас цаг их авдаг. Тийм хүмүүс маань яг материалынхаа үнээр ингээд авахтан төхөн болгоод ингээд тааруулаад тавьсан байгаа. За энэ болохоор зэрэг Монгол эмэг, Монгол даруулга тэрний бэлтцүүд. Ингээд бэлтцээрээ эмэг даруулга хоёр нийлээд 100,000 төгрөнд тааруулаад ийм бэлтцүүд бэлтсэн байгаа. Хүмүүс маань шууд сонгоод авах боломжтой. Энэ маань болохоор зэрэг бэлэн болсон нь ямар хөө болохоор харагдах байх хэрэг зэрэг ийм эмэг обршиг болно гэсэн үг. Одоо цагаан сараар хүмүүс маань дээл хувцсан дээр талайн дундуур видео коллер хүмүүс залгаад талайн маань салгаад байна. Хүмүүс уучлаарай. За ийм гоёлоодыг хийх бэлтцээ. Манайх шууд бэлэн бэлдээд тавьчих маа шүү. За тэгээд ийшгээ би эсхийгээ нэг харуулах. Энийгээд ийм сурм олсон ийм уяанууд байдаг. Эдгээр шууд хүзүүний зөвлөлт өөр төрлийн чимэглэлд ингээд ашиглаж болохоор яан зүрийн өөр төрлө шигтгээтэй шигтгийг өргөн нарийн гэж сурмууд маань төрөл төрлөөр байгаа. За ингээ үзүүлэн болгоод хүмүүсээ санаа аваарай гэд ингээд хийгээд хийгээд тавьдаг. Төрөний нөгөө миний хэлэдсэн бисер уртлал гэд тэрэгээр болохоор ингээд ян зүрээр ингээ өөрсдөө дүрсээ үсгээд энэ болохоор ингээ авчаарн дээр нацийн доорны эсхий барьжгаад бисрээрээ 02-оос туркараа ойоод шигтгэнүүдийн наагаад тэгээд ийм гоё зүйлүүдийг уралж болдог байгаа шүү. Энэ хөрхэн зарим энэ болохоор ингээд ингрийн зүү байна. Ингрийн зүүгээр ингээд энэ хөрхэн айлам энэ бас ингрийн зүү хавчаар даруулга юм дээр ч хийж болно. Бисрнүүд ашиглаа, шигтгийг ашиглаад ингээд өөрсдөө гоё зохиомжлоод боломжтой. За манад бас нэг ирсэн гоё зүйлүүд маань болохоор зэрэг энэ цэцэг, навч, дахуур байдаг. Тэгээ энэ цэцэгнүүд маань болохоор зэрэг ингээ багцаараа. Багцандаа 7 цэцэгтэй 8000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа. Тэгээ өнгөний үед янз янз өнгөтэйгөө. За тэгээд ийм навчнууд маань болохоор зэрэг метрээрээ, 2 метрээрээ, ширхгээрээ гэт ингээд янз өөрөөр байдаг. За дахуурнууд маань бас ингээд дотроо ингээд багцтай. Ингээд багцараа байдаг. За цэцэгнүүд маань том жижиг янз бүр. Энэ ихэд одоо дотроо 7 цэцэгтэй. Дотроо 7 цэцэгтэй юм. Жижиг багц. Төрөнийх болохоор зэрэг дотроо 7 цэцэгтэй том цэцэг байна. За энэ болохоор зэрэг бас ийм сарна ийм гоо цэцэгнүүд ингээд өнгө өнгөөр. Энд лили. Лили маань
Ийм урт иштэй. Ийм хөрхөн л хилээ цэцэг байгаа. Попрош капчар хийх багц байна уу? Маа багцуд байгаа. Шууд ирээд бэлэн авах боломжтой. Бэлдээд бэлдээд өнгө өнгөөр нь хослуулаад тавьсан байгаа. Яруу сандра ажилтаа л шууд орж ирээд аваа гарах болно. За навчнууд маань ийм бүр ингээ багцаараа ийм навч бас байдаг. За навч нь ийм дотроо жижиг тэгээд ийм том навчтай гэж байдаг. Хоёулаа 2 метрийн уртай 1500-1300 гэр талтайлагдаж байгаа. Энэ бас их гоё навч ирсэн. Энэ болохоор шууд чимглэлийн зорилттай ширээнийхээ голд тавьж чимглэж болохоор ийм 2 метрийн уртай өөр чимглэлийн зорилттайгаар юунд ч ашиглаж болохоор ийм зүйлүүд байгаа. За манайд урлын эсгийнүүд бол ингээд ерөөхдөө миллиметр миллиметрээр төрөл төрлөөр маш олон төрөл байгаа. 1 мм-тэй, 1.5 мм-тэй, 2 мм-тэй, 3 мм-тэй гээд үнэ нь 2200-аас 9000 хооронд тодталдагдж байгаа. Тэгээд өнгөний хувь сонголтууд бол нэлээх байгаа. За тэгээд ижлэхээр тууцнууд, тууцнуудаараа ингээд өөрсдөө хөрхөн баан тэглээ зохиомжлоод янз янзын гоё өөрсдийнхөө зөв хөхтүүдийнхээ зөв гоёлыг ингээд уралж болохоор аа тэгээд яаж шиг цаавар зөвлөмж хэмжээ насуугаад хилээд өгч болно аа тэгт. За тууцнууд маань Солонгос тууц, Хэтэй тууц, Диснейн тууц, Цулгуй тууц гэдэг байна. За тэгээд Цулгуй тууц маань болохоор ингээд дотроо хоёр янз. Нэг нь болохоор зэрэг атласан ийм гэлгар материалтай. А нэг нь болохоор ийм арцгар ийм даун ду материалтай. Ийм хоёр янз байгаа. Атлас нь болохоор зэрэг чанарын үед маш сайн. Одоо хөөсөн голтой сатин тийм нэмгийн туснуудыг отоход энэ маш сайн чанартай. Тэгээд туснууд маань өнгөний хувьд 50 гаруй өнгөний сонголттой. Дотроо нэг өнгөн дотроо 6 төрлийн хэмжээтэй байдаг. За 5 санчтай, 4 санчтай, 2.5 санчтай, 1.5тай, нэгтэй, 0.6тай гэдээ ингээд 6 төрлийн хэмжээ байдаг. Өнгө болгоноос 6 төрлийн хэмжээтэй. Тэгэхээр зэрэг өөрсдөө хой их чага зүйлтэй тааруулаад хүргэн нэрээ сонгоод харчгуулмаштай. За тэгээд Диснейн тууц гэдэг маань болохоор юу гэлж юм хэрэг ийм хөөрхөн Үлгэрийн Баатар уттай октоодын маань дуртай анайлса. 2.5тай, 4тай. Нэг өнгөнөөс хоёр хэмжээгээр байдгийнхаа давуу тал нь Оброш болт цэцэг банкаа хийхэд заримдаа тууц маань нарийдах, заримдаа өргөдөх тохиолдол гардаг. Сэт гаргахад яг нэг төрлийнхөө тууцнаас ингээ өргөн нарийн нарна. Аваад хийхэр зэрэг маш гоё боломжтой байдгаа. За өнгөний үед бол юм маш олон сонголттой. Ийм өөр дээрээ алт үрэтэй. Ийм хоёр талтай алт үрэтэй ийм тууцнууд дотроо дөрвөн төрлийн хэмжээтэй, дөрвөртэй, 2.5-тай, 1.5-тай, нэгтэй гэдэг ингээд. Дөрвөн төрлийн хэмжээтэй байгаа. За ингээдтэй одтой тууцнууд өөр дээрээ энгийн хийнүүдтэй ийм тууцнууд бол ингээд төрөл төрлөөр янз бүрээр байгаа. Өргөн нарийн. За энэ болохоор зэрэг торон капронын ийм тууцнууд байна. Яан зүйл чанар бол маш сайн. Чанар дээр бол ярих юм байхгүй маш сайн чанартай. Ямар нэгэн байдлаар амархан сэмрээд өргөдөх тийм асуудлууд бол байхгүй. Дандаа маш сайн үлдрээс авдаг. За энэ Солонгос тууцнууд. Солонгос тууцнууд бол аюу гай цуцсан. Тэгээд нэг барихад нэг цаанаа нэг өөр маш гоё чанартай. Тэг юм хийхэд нэг ингээд нэг бийтэй зүйл чинь аюу гай гэдэг шүү дээ. Тийм. Эднэр бол аюу гай чанартай. Бүр гоё гоё зүйл уралдаж хүмүүс манал маш их сонирхож авдаг энийг. Одоо энэ зум болоход энэ капрон тууц бол аюу гай шүү. Энэ бүр хөрхөн сонсон том том банкнууд хийдэг. За тэгээд өнгө төрөл загварын хувьд бол маш олон загвартайгаар байгаа шүү хүмүүсээ. Наад нэг 100 тооны ийм хувцсны тууцнууд байгаа. Шууд өөр дээр ийм гоёлтой, бэлэн, гинжин ийм гоёлтой, сувдан гоёлтой. Тэгээд ийм пластикэн гоёлтой, ийм хадаастай. Одоо нэг дээлэн дээр огтуд маань ийм мөрөвч зүүж, бүс зүүж их гангардаг. За тэрний
хүүхдүүд ингээд шууд бэлэн хийчих. Тэрийг бол охтууд манай өөрсдөө ингээд ер нь оёо татхаад хийдэг. Тэр нь бол зөв шууд бэлэн ингээд аваад хооронд болбол холбол хийчихэр юм. Зүйлүүд байгаа. Дай нарийн хамбон тууцнууд. Энэгээр болохоор дандаа солонгос өргөн хамбнууд янз бүрээр өнгөний сонголттой байгаа. За тэгээд охтуудын манд бас нэг гангараа юм чүтүүнүүд. Манад сата саагүй. Тэгээ 30 санжийн өргөнтэй сата саагүй юм чүтүүнүүд байгаа. Өнгөний хувьд бол маш олон өнгөний сонголттой. За тэгээд чүтүүнийг яаж хийх вэ гэдэг заавар нь YouTube дээр манай гараа орлогоудын бас энэ зааврууд байгаа. За тэгээд 1-2 настай жоохон хүүхдүүдэд бол чүтүүнийх нь бага бүсний эрзэнд нь бол энэ гисний эрзэнийг бол хийж болдог. Аа тэгээд томроод ирэхээрээ зэрэг 3-4 настай хүүхдүүдэд нь болохоор юм том цээжнүүд. Энийг шууд палад шийдэж болно. Нэг бол дундаас нь тороо татаад юп бас хийж болдог. Тэгээд өнгөний хувьд бол өргөн сонголттойгоор хөдөлгөж байгаа. За энэ болохоор зэрэг зүгээр юм копрон, нэмгэн копрон тууцнууд. 4 санжтай, 2.5-тай. Нэгтэй 1.5 гэдэг копрон тосноодын манд хэмжээ янз бүрээр байгаа. За эндээс болохоор зэрэг энэ ингээд нөгөө тадны дээдлийн бэлтцүүд байна. Эний доор нь шууд авчраа хатал болно гэсэн үг. Тэгээд дээр нь өөрөө чимгэлнэ харуул чимгэлнэ нагаал. Авчраанууд нь ингээд янз бүрээр тадны өснөд. Энэ ингээд гой арьсан юм бас ирсэн. За энэ элви брендинг нэг хөрхөн том охтууд маань түрүүн би нэг эрвээхээ гоё эрвээхээ үзүүлнэ гэж хэлсэн тэр маань энэ штэ. Энэ бас их хөрхөн. Таримл улаан шүр байгаа. Лайв ихнес нь би хадгалсан байгаа үзэрэх. Тэрэн дээр би таримл улаан шүр харуулсан маа. Одоо нэг үйлчлүүлэгч нь бас зөндөө байгаа болохоор зэрэг хүмүүсийн дундуур бүгэд хар хүмүүс бас жоохон жирэхэд тойроод нь лайв хийж халахар. За энэ падны бэлтцүүд. Ян зүрэг байгаа. За усны ирцэн болт. Энэ ингээ гоё солонгос ирцэнүүд. Маш сайн чанартай. Амгүй тэгэхээр тасрахгүй. Ийм ирцэнүүд байна. Энэ хөөрхөн бэби ирцэн одоо дөнгөж усны ургаж байгаа жижигэн жижигэн. Хүүхдүүдтэй жоох хүүхдүүдтэй ийм хөөрхөн усны ирц. Одоо энийхээ таван дээр төрөний миний үзүүлдэг нөх хунцар чимглүүд жижигэн зөөлөн цэцэгнүүдийг ингээ шууд наагаал наагаал бэлэн болчихно гэсэн үг. За ийм паднуудын айгүй сайн чанартай. Ийм паднууд усны болтнууд нь ийм бүдүүн ийм хэрзэнүүд манд болохоор зэрэг 10 шиг гэрэ багцлагдаад 504-өөр зарагдсан. За энэ доогоор болохоор дээр нь наачаар ийм хэрзэнүүд байна. Энэ манд болохоор зэрэг 10 шиг гэрэ багцлагдаад 404-өөр зарагдсан. Ийм хөрхөр. За энэ сувдан паднууд шууд бэлэн ингээв авчаартай гарсан. Энэ болохоор 404-өөр хөдөлталж байгаа. За нэвтэкнүүд энэ ингээд ийм тавтай. Тэгээ энэ таван дээрээ өөрсдөө цэцэг чимглэл гоёлоодоо наагаад зүчгэр боломжтой. Тэгээ зүгээр ийм өнг өнгийн тавгүй падмууд байна. Тавтай пад маань ингээд өнгөний сонголттой. За ингрийн зөв. Ингрийн зөв гэхээр зэрэг манад төрөл төрлийн ингрийн зөвүүд байгаа. Ийм байна. Тэгээ доороо ийм сувдан гоёлтой. Энэ сувдыг аваад хувцсан дээр хатгаад буцаага сувдаараа ингээд хаачна. Тэгээд энэ таван дээр өөрсдийнхөө хүссэн чимэглэл наа гэсэн үг. За паднууд маань том жижиг, дөрвөлжин, зөөм, хэлбэртсэнэд бол янз бүр. Энэ айгуу сайн авчирнууд ээ. Ийм том том авчирнууд үсэхтэй өгсөд төсттэй хөтөлдөд. За ийм грин зүний суур зүүнүүд нь янз бүр байгаа. Бас ийм усны авчаар хийгээд тэгээд ингрийн зүв болчоор ийм давхар хосолсон бас юм бэ. Энийг шууд хувцсан дээр ингээд авчсан ч болно. Хүссэн дээр авчсан ч болно. Нөгөө нь ингрийн зүв маягаар ингээд ашигласан ч болохоор юм бэлц. Бодож жишээ нь ингрийн зүг ингээд хийж болж байгаа байхгүй юу? Цэцэг хадаад, зүг хадаад, загварыг бол яаж л бол яаж хийж болно. Өөрсдөө хүснээр автомат авчаарнууд. Ийм маш сайн чанартай том том авчаарнууд, жижиг авчаарнууд хэмжээ нь өрөөс янз бүр томоос жижиг хүртлэх. За тэгээ аль за авчаарнууд нь энэ болохоор нөгөө падны доотлт одоо энийхээ дээр нөгөө төрөний үсээсэр штэ тэрийг наагаад ингээд хийчихэрэг юм эсхийнүүд бэлэн юм бэлтцсэн юм хөхтэй юм эсхийнүүдэд тэдрийг
шууд ингээд зөөлж маяг ашиглаад хийж болно. За, энэ болохоор нөө материал юм. Бичээр мод. Энэ манд болохоор дотор дөрвөн төрлийн хэмжээтэй. Том, дунд, жижиг ингээд янз бүрээрээ. Тэс дөрөвний нөгөө ингрийн зүгийг чинь ингээд өөртөө гоёлоо хийчихээд тэгээд ингэрийн ха зүг наагаад нанаас хэсгээрээд ингээд наацсан баа. Ингээд ашиглаж болно. За тэгээд даруулгнууд. Даруулгнууд манд болохоор зэрэг төмөр голтой, хунцар голтой, дан төмрөрөө гээд ингээд янз бүрийн загвартайгаа. Нэг загвараас ихэд байх ёстой бүх өнгөнүүд байгаа. За энэ болохоор зэрэг самтай хунцар даруулга 1.5 см өргөнтэй, самтай хунцар даруулга 1 см өргөнтэй гээд ингээд хоёр төрлөөр байгаа. За өнгөний хувьд бол бас ерөөсө байх ёстой өнгөнүүд нь бол бүгд байгаа. Өргөн сонголттойгоор. За энэ хунцар даруулга. Одоо охтуудын маш их сонирхоод байгаа энэ бамгар даруулга. Тэгээд ийм хөрхэн зөөлөн хүстэй даруулга. Жохоо охтуудад маань ийм хөрхэн тэти бурцгаар даруулга. Энэ бол айгүй олон хүн гэрч байгаа одоо удахгүй бууга тод талхтна. Ийм хөрхэн хүстэй зөөлөн зөөлөн даруулга. Ийм бүх солонгос даруулгауд байгаа. Эдгээр бол төмөр голтой. Тэгээд өнгөний хувьд ингээд ийм юм өнгөтэй. Ийм бас солонгос даруулгауд өргөн нарийн нараа янз бүр байгаа. Хамбан даруулга. Одоо энэ цагаан сараар энэ хамбан даруулга хүмүүс мал ер нь өөртөө гоёлоо наагаад хэрглэж болохоор өргөн даруулгауд маань ийм даавуун даруулга байсан. Энэ цэвэрхэн өвчгөө. Энэ болохоор юм солонгос даруулга. Энэ айгүй сайн чанартай. Бид нар ч гэсэн ер нь бас сайн чанартай тэнцвэрлэдэг. За ингээ ерөөхдөө зуулах лайв ингээд өндөрлөе. Тэгээ та бүхэн маань асууж тодруулах зүйл байвал гараа гаргах уу? Чат руу асуугаад хариултаа аваарай. Лайв үзсэн, анхаарлаа хандуулсан хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа.